шууд эмнэлэгт хандсанараа эмнэлгийн орчин маань өөрөө одоо яарлах тусламжийн тасагт эдгээр эргэлтэнд байгаа вирустэй бүх хүүхдүүд ирж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг вирусын халдвартай ирж байгаа хүүхэд эргээд нөгөө ингээд тусламж үйлчилгээ аваад гарах хугацаанд өшөө 2-3 төрлийн вирус авах юм өндөр эрсдэлтэй орчинд хүүхдэд оруулж ирж байгаа гэсэн үг байхгүй юу? 1800-129 дугаарт иргэд залгахснаар 2 төрлийн үйлчилгээ авч байгаа. Эхний үйлчилгээ бол 1-р шугамар эмнэлгийн цаг товлох үйлчилгээ байгаа. Энэ үйлчилгээ маань болохоор иргэд гэртээ ч юм уу дурын газраас очиж үзүүлэх эмнэлгийнхаа цагийг товлоод ингээд товлсон цагтаа шууд яваад очиж болж байгаа. Эмнэлгийн нөгөө цахим бүртгэл дээр очир үсэхгүйгээр шууд яваад очиж болж байгаа. 2-р шугам дээр болохоор томоо төс төвчний зөвлөгөө мэдээлэл мөн вакцины зөвлөгөө мэдээллийг ард иргэдэд өгж 24 цагаар үйлчилж байгаа. За энэ хүү утас маань болохоор энгийн ярианы тарифтай. Манай бол найрс ашиг гэх юм бол зөв хөдөлгөөний болохоор ингээ хараал өөр үйлчлүүлсэн. Эсвэл 10 цагаас байна. 10 цагаас. Хүндээ эмч дээр очиж үзүүлээд. Тэгээ ахнараа За, хөлбөцөл баярлалаа. 이야기 쓰다가 일찍 약간 네. Ерөнхийдөө цаашаа юм шиг рүү өгөх гэж байна. Ерөнхийдөө байгаа тийм. 나죠. 아무 영다 어렸지. 여기 나 지금. Өчигдөр 150 доллар чинь 8 нэмэгдэх гэсэн үг. 8 нэмэгдэхтэй гарч байгаа. Одоо энэ чинь сэтгэл чинь да. Гэхдээ 3 биш маань нэг хэвчээ тэмцлэгээ нэмж нэг. Тийм хугацаанд болохоор ажлын өдөр бол 61 хамгийн багтаа. Өрчнөг барьсан юм гэдэг уучнаар тогтоол хөшлөө. Тэгээд шинэ уучнаар. Бизнес на маркет и просто. Зургийг явуулсан юм. Гоо сайн. За тийм.